Олон үлгэрээс сургуулийн зууш хүртэл гэрэлтсэн үнэнийг сонсоорой. Талбайгаас үйлдвэр рүү таны зуушны хайрцаг тэд эрүүл хоол халамжтай гараар алхам бүр зөвгөд. Ухаалаг сонголт тэнцвэртэй хоол иргэдэд гэрэлтүүлнэ. Талбай дүүрдэг хүнсний ногоо ач. Анхааралтай хайртайгаар түүсэн. Цэрэр эмх цэгцтэй сагсан тийч. Үйлдвэрт хүрэхэд аюулгүй амттай ач. Угаалт шалган микробаас хамгаалтай ач. Цэвэр хоол биднийг сурах тоглоход тусална тач. Талбайгаас үйлдвэрийн чухам руу чи ач. Хоол бүр цэвэр халамжтай тусаж. Гар аюулгүй зүрх хүчтэй аш. Эрүүл хоол бидэнд туслан дэлг. Дүрс жимс ногоо жиэж өмбөр дотор. Тэнцвэртэй хоол эрч хүч өгөн дач. Тархи биеийг чөлөөтэй болгон дөц. Сургуульд бид юу идэхдээ сонгоно чи ач. Эрүүл зууш амьдрал бүрдүүлэн хэмж. Хайрцагийг ухаалаг ховор дүүргэр гиэнч. Бидний нүдэнд хүчтэй ухаалаг таньж. Хортой үгүй зүвийг сонгох нь чи. Эрүүл сонголт хөнгөн мэдрэгдэнэ дээ. Анхааралтай ид яралгүй хог хаяхгүй бидэж. Бидний хайрцагны амтлаа таатай. Инээмсэглэлээ хуваалц, ховох хуваалц холанч. Хоол зүүнээс баруун хүртэл баяр баясгаланч. Хайрцаг цэвэрлэх өдрийг талархаж дуусгах янз. Баярлалаа сэтгэлээр хэринэ. Халыг эхнээс нь төгсгөл хүртэл анхаарах түгүү. Энэ бол бидний гэлэг найдвартай нөхөр бидүү. Хайртайгаар ид цэвэрлэдээ сагш. Хоол биднийг хамгаалан дэрэнч. Бүр хоолны түүх бид аж эрдэх хайр унсан хөрсөн бас сонгох халамжтай хуваалцахад бид танай харьцуулна мэт. Хоолны үйлдвэрээс сургуулийн зууш хүртэл одоо бид замыг мэднэ. Тэнцвэртэй хоол халамжтай зүрх хөдлөж баярлалаа талбайгаас тавцан хүрэх хоолж. Эрүүл дадал зуршил биднийг агуу болгон дэж.